2016 оны одоо хагас жилээс эхэлж Ховд аймагт за тухайлх юм бол Монгол орны баруун бүс нутагт газрын дөрвөлийг бууруулах, дөрвөлт хөгжлийн сөрөг нөлөөллийг бууруулах, дүүцүүлийн хамгааллыг нэвтрүүлэх гэсэн Монгол Улсын засгийн газар байгаль орчны яам нэгдсэн үндэсний байгууллагатай хамтарсан энэ Ховд аймаг, Завхан аймаг, Увс аймаг гэсэн гурван аймагт одоо энэ төсөл хэрэгжиж байгаа маа. За манай төслийн нэр бол Монгол орны баруун бүс нутагт газрын дөрвөлт хөгжлийн сөрөг нөлөөллийг бууруулах буюу дүүцүүлийн хамгааллыг хэрэгжүүлэх гэсэн ийм одоо нэртэй төсөл байгаамаа. Тэгэхээр төслийн маань гол одоо зорилтод сумд нь бол одоо уул уурхай одоо хөгжиж байгаа ийм одоо сумууд. Тэгэхээр Ховд аймгийн хувьд бол хөшөөт буюу одоо дарив сумын одоо хөшөөтийн нүүрсний уурхайгаас бий болсон одоо энэ ажилдаар төсөлж хийж байгаа. За Увс аймагт бол хотгорын нүүрсний уурхайдаар, Завхан аймагт бол Дөрвөлжингийн Баян айргийн алтны уурхайдаар энэ төсөл одоо 3 аймагт ингэж хэрэгжиж байгаамаа. Энэ нь бол энэ төсөл хэрэгжснээр Ховд аймагт бол нэг товчхон дуртахад нэг 6 асуудлыг бол одоо шийдэд байна. Жил гаруй хугацаанд хамгийн түрүүнд Ховд аймагт хийсэн асуудал бол манай аймгийн ногоон хөгжлийн одоо хөтөлбөрийг одоо боловсруулахад техникийн болон санхүүгийн дэмжлэг үзүүлж аймгийн иргэдийн хурлаар батлуулж снаар Ховд аймаг одоо Монгол улсын хэмжээнд 2 дахь одоо ногоон хөгжлийн төлөвлөгөөтэй аймаг болсон. За энэ ажлыг бол манай техникийн төслийн одоо дэмжлэгтэйгээр одоо Ховд аймаг байгаль орчны яам хамтран боловсруулж гаргасан юм аа. За 2 дахь том ажил бол ер нь экологийн бүс нутгийн үнэлгээ хийх ажлыг бол Монгол улсын хэмжээнд баруун 5 аймагаас бусад одоо бүс нутгууд бүрэн хийгдсэн байсан. За тэгэхээр энэ төслийн хүрээнд одоо дэмжлэг авч төслийн одоо зөвлөх компанид мэргэжлийн байгууллагуудаар баруун 5 аймгийн экологийн бүс нутгийн үнэлгээг одоо мэргэжлийн байгууллагаар хийлгэхэд нь төслөөс бас хамтарч ажиллаж энэ том асуудлыг шийдсэн. За энээсээ үүдээд видео хийхлээр экологийн бүс нутгаар үнэлгээгээр гарч ирсэн үнэхээр одоо экологийн ач холбогдол бүхий ийм газруудыг орон нутгийн тусгай хамгаалтанд авах ажлуудыг зохион байгуулах ажлыг хийлээ. Ховд аймгийн хэмжээнд бол нийтдээ нэг 2017 онд гэхэд нэг 500 гаруй 530 гаруй мянган га газрыг бол орон нутгийн тусгай хамгаалалт авсан байна. Дараагийн нэг том одоо төслөөс хийсэн ажил бол сумдын нутаг дэвсгэрийн хөгжлийн төлөвлөгөөг боловсруулах ажлыг эхлүүлж байна. Энэ жил одоо сая Дарив сумын одоо иргэдийн хурлаар Дарив сумын нутаг дэвсгэрийн хөгжлийн төлөвлөгөөг нь боловсруулах асуудлыг хилцүүлж батлууллаа. За юуны хажуугаар одоо төсөл бас жижиг инновацийн одоо төслүүдийг хэрэгжүүлсэн. За энд одоо зорилттой сум болох Дарив сумн дээр хамгийн нэгдүгээр бэлчээрийн менежментийг сайжруулахаар булаг шамдны их хулгыг хамгаалах энэ одоо ажил зориулж одоо 2 жижиг төслийг хэрэгжүүлсэн. За мөн торойтсон газрын нөхөн сэргээх ажлаа шугамар нэг жижиг инновац төслийг бол хэрэгжүүллээ. За хамгийн гол нь энэ уул уурхайд эрхэлж байгаа Мо Эко компани менежментийн төлөвлөгөөг боловсруулах, менежментийн төлөвлөгөөнд нь байнгын хяналттай авах. Энэ нь бол төлөвлөгөөгөө хэрэгжүүлдэг болгоход нь бол төслөөс дэмжлэг үзүүлж энийг тогтвортой болох асуудлыг шийдэх ийм гол асуудал байгаа. За ийм учраас хөшөөтийн уурхай байгаль орчны менежментийн төлөвлөгөөнд тусгагдсан ажлын хүрээнд нь одоо мөрөн багийн 200 га газрыг одоо эвдэрсэн газрыг хамгаалж тэнд одоо олон одоо хуучин одоо тариа ногоо эрхэлжсэн улсууд тариалан эрхлэх, тариа ногоо тарих хадлан дижэл бэлтгэх ийм одоо болцоотой ажлыг бол хөшөөт одоо төслийг хэрэгжүүлж байгаа Мо Эко компанитай хамтарч зохион байгууллаа. Энэний дараагаар бол одоо 6-ад нь гол хийсэн ажил бол төслийн гол ажил бол орон нутгийн одоо нутгийн өрөө төсөлсний байгууллагууд, төрийн захиргааны байгууллагууд, мэрэгжилтнүүд иргэдийг одоо байгаль орчны хууль, багц хуулийн талаарх одоо мэдлэгтэй болгох, чадахжуулах, газрын хуулийн талаар мэдлэгтэй болгох ийм ажлуудыг одоо төслүүд сургууль семинаруудыг бол аймаг орон нутгатайгаа сумдтай хамтарч зохион байгуулах энэ ажлуудыг 2017 онд хийж дуусглаа. За сумдын нутаг дэвсгэрийн хөгжлийн төлөвлөгөөг боловсруулсан гэж энэ сум орон нутгийн хөгжилд ямар ач холбогдолтой вэ? Монгол улсын хэмжээнд Монгол улсын газар зохион байгуулалтын нэгдсэн нэг төлөвлөгөө байдаг. За бүс нутгийн газар зохион байгуулалтын төлөвлөгөө гэж байдаг. За аймагт бол газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөө гэж байдаг.
За тэгээд жил болгон сумд бол газар зохион байгуулалтын төлөвлөгөөгөө боловсруулж иргэдийн хурлаараа баталж явдаг. Тэгэхээр энэ газар зохион байгуулалтын төлөвлөгөөч нутаг дэвсгэрийн хөгжлийн төлөвлөгөө гэдэг нь бол тухайн сум газар сумын газар зохион байгуулалтын төлөвлөгөө гэдэг нь тухайн жилийн төлөвлөгөө байдаг. Нэг жилийн хугацаанд хэрэгжүүлэх, өөрөөр хэлбэл нэг жилийн хугацаанд хаана ямар одоо газрыг иргэдэд эзэмшүүлэх үү, ямар газрыг одоо иргэдэд өмчлүүлэх үү, ямар газарт одоо үйлчлэгээ явуулах уу, ямар газарт одоо нөхөн сэргээлт хийх үү гэдэг тухайн жилдээ газар зохион байгуулалттай холбогдсон төлөвлөгөөг жилийн аймаг сумын иргэдийн хурлаараа баталж явдаг. За нутаг дэвсгэрийн хөгжлийн төлөвлөгөө гэдэг бол 5-аас 6 жилийн хугацаанд доотлон хэрэгжих тухайн сум орон нутгийн газар нутгийн иж бүрэн одоо төлөвлөгөө хэлж байгаа. За энэ дотор бол мэдээж газар зохион байгуулалтын төлөвлөгөөнүүд нь байна. Дээрээс нь хөгжлийн том одоо 5-аас 6 жилийн дотор сум орон нутаг ямар чиглэлийг барьж хөгжих юм. Ирээдүйд одоо энэ газар тариалангийн чиглэлээр аль нутаг дэвсгэр дээр газар тариалан төлөвлөгөө хөгжүүлэх, аялал жуулчлалыг хаана хөгжүүлэх юм, тийм хөдөө аж ахуй хаана хөгжүүлэх юм, үйлдвэрлэлийг хаана хөгжүүлэх юм, сумын төв суурин газруудынх нь одоо төлөв байдал нь ямар байх юм гэдэг байдлаар ийм том одоо төлөвлөгөө бас боловсруулж тэрнийг одоо 6-7 жилийн хугацаанд барьсан боловсруулсан хөгжлийн төлөвлөгөө одоо мөрдөж сумынхаа энэ төлөвлөгөөтэй уялдуулсан газар зохион байгуулалтын төлөвлөгөөг жилд нь баталж ажиллах юм том чухал ажил бүгдэлтэй юм төлөвлөгөө байна. За энэ төлөвлөгөөн дээр бол Дариус сумын одоо анхны одоо газар зохион байгуулалтын төлөвлөгөөг бол бид манай төслийн одоо дэмжлэгтэйгээр мэргэжлийн байгууллага бүтэн жилийн одоо судалгаа хийж энэ одоо бүтэн жил хийсэн судалгаагаа бүх одоо багуудаар иргэдээр явж 2-3 удаа хилцүүлэг хийж тэдний санал онолыг бас авч иргэдийн хурал тэргүүлэгчдийн хуралд нь одоо иргэдийн нийтийн хуралд нь хилцүүлж хамгийн сүүлд нь одоо аим сумын иргэдийн хурлаар батлуулах ажлыг хийж гүйцэтгэх. За энэ жил бол нэг сумыг хийлээ. Иргэжил бол 2-оос 3 сумыг одоо нутаг дэвсгэрийн хөгжлийн төлөвлөгөө хийхэд нь бол төслийн зүгээс одоо дэмжлэг техникийн болон санхүүгийн дэмжлэг үзүүлж ажиллана гэсэн юм төлөвлөгөөтэй. За Ховд аймгийг ногоон хөгжлийн хөтөлбөртэй болгосон гэж энэ хөтөлбөрийн хүрээнд Ховд аймагт яг юу хийгдэх вэ? За Ховд аймгийн ногоон хөгжлийн хөтөлбөрийн гол агуулга нь бол энэ Парисын конвенцтэй холбогдуулан Монгол улс ногоон хөгжлийнхаа одоо конвенцийг боловсруулсан. Тэрийг та бүхэн мэдж байгаа. Энэ конвенцтэй холбогдуулж аймагуд бол ногоон хөгжлийнхаа хөтөлбөрийг боловсруулж хөгжлийнхаа стратеги төлөвлөлт дунд хугацааныхаа програм хөтөлбөртэй уялдуулах энэ ажлуудыг хийж байгаа. Тэгэхээр манай аймгийн хувьд бол байгаль орчны яам, манай төслийн дэмжлэгтэйгээр аймаг орон нутг маань одоо ногоон хөгжлийнхаа төлөвлөгөөг бол боловсруулсан. Ногоон хөгжлийн төлөвлөгөөний одоо гол агуулгыг бол бас одоо манай иргэд бас тодорхой төвшөнд бол мэдчих хэрэгтэй гэж бодож байна. За энэ ногоон хөгжлийн төлөвлөгөөний маань гол одоо хэдхэн товчхон одоо агуулгыг та бүхэнд хэлж өгье гэж бодож байна. Нэгдүгээрт нь бол Ховд аймгийн хувьд ногоон хөгжлийн төлөвлөгөөний маань гол агуулга бол ногоон амьдралын хэм маягийг бий болгох, аймгийнхаа хэмжээнд бий болгох асуудал. За энээс үүдээд байгалийн нөөцийг хэмнэлттэй үр ашигтайгаар ашиглах явдал бол хамгийн том зорилт болж урж байна. За мөн тэрчлэн одоо дэвшилт цэвэр технологиг одоо нэвтрүүлэх, үйлдвэрлэлт нэвтрүүлэх асуудал бол энэ ногоон хөгжлийн төлөвлөгөөний агуулга байгаа. За экосистемийн тэнцвэрт байдлыг одоо хадгалах, ногоон эдийн засгийг одоо хөгжүүлэх асуудал бол ногоон хөгжлийн гол одоо бас санааны нэг байж байгаа. За уул уурхайн салбарт гэхэд одоо байгаль дээлтэй, хэмнэлттэй технологи нэвтрүүлэх, хөдөө аж ахуйн салбарт гэхэд Ховд аймгийн хувьд бол усны хэмнэлттэй, услахаатай газар тариалан хөгжүүлэх. За мал аж ахуйн салбарт гэхэд бэлчээрийнхаа даацанд тохирсон тийм зохистой мал аж ахуйн салбарыг одоо менежментийг хэрэгжүүлэх энэ том зорилтыг бол тавьсан байгаа. За дэд үтсийн салбарт гэхэд одоо ногоон хөгжлийн хөтөлбөрөөр бид 2030 он гэхэд нийт одоо эрчим хүчнийхээ их үүсвэрийн 100% одоо нар салхины эрчим хүчээр хангадаг ийм одоо хэмжээнд одоо болж энэ одоо нүүрс хүчлийнхээ хөлөмжийнхээ одоо гаргадаггүй ийм одоо дэд үтсийг одоо бий болгох ийм том зорилтыг тавьсан байгаа. Үйлдвэрлэлийн хувьд бол Ховдын ногоон брэнд гэсэн одоо ийм одоо бүх үйлдвэрлэлийн салбарт бол хөгжүүлэх юм том зорилтыг тавьсан. За хөрөөлөнбүү орчны одоо нийт хувьд бол нийт нутаг дэвсгэрийнхаа ногоон хөгжлийн хөтөлбөрөөр
30 он гэхэд нийт нутаг дэвсгэрийн 55% нь улсын болон орон нутгийн тусгай хамгаалтын сүлжээнд одоо нэгдэх гэсэн ийм том зорилтыг тавьсан. За Ховд аймаг бол одоо бусад аймагаас харьцангуй хамгийн одоо их хамгаалалттай нутаг дэвсгэртэй аймаг. Одоогийн байдлаар 2016 оны байдлаар манай аймаг нийт нутаг дэвсгэрийнхаа 34%-ийг нь бол улсын тусгай хамгаалтанд авсан байсан. За энэ нь одоо дээдлийн аймаг бол 24.5% бол улсын тусгай болон орон нутгийн хамгаалтанд авсан байгаа. Тэгэхээр энэ 34%-ийг бид нэр цаашдаа одоо бас 55% хүрэх ийм том зорилт тавьж байгаа. Тэгээ энэ дотор бол өнгөрсөн жил манай төсөл тэг газар зохион байгуулалтын газар, байгаль орчны газар, Ховд аймгийн засаг даргын төвний хамгийн газар, сумдынхаа одоо иргэдийн хурал засаг даргатай хамгийн газруудтай хамтарч нийт нутаг дэвсгэрийнхаа 7%-ийг буюу 2017 онд 530 гаруй мянган га газрыг одоо орон нутгийн тусгай хамгаалтанд авснаар нийт нутаг дэвсгэрийн маань одоо 7% нь одоо хамрагдсанаар одоо манай аймгийн нийт нутаг дэвсгэрийн 42% нь улсын болон орон нутгийн тусгай хамгаалтын сүлжээнд хамрагдаад байгаа ийм том ажлуудыг хийж зохион байгуулсан. Төслийн хүрээнд инновац жижиг төсөл хэрэгжүүлсэн гэсэн ийм төслийг хаана ямар сумын нутаг дэвсгэрт хэрэгжүүлсэн бэ? Төслийн гол зорилттой сум маань дарив сум. Энэ угаасаа цаанаас нэгдсэн үндэсний байгууллага, засгийн газар, байгаль орчны яам хамтарсан гэрээ хийхдээ 3 аймагт 3 одоо уул уурхай хөргөж байгаа сумуудыг сонгож авсан. Дарив сумын нутаг дэвсгэрт Моика компани байдаг учраас уул уурхай байдаг учраас энэ сумыг нь сонгож авсан. За инновацийн төслүүд дээр бол бид нэр одоо өнөөдөр доройтсон газрыг нөхөн сэргээх, эвдэрсэн газрыг нөхөн сэргээх, хамгаалах. Ер нь бол энэ ногоон хөгжлийн хөтөлбөртэй холбогдуулж хөтөлбөртэй холбоотой манай төслийн уялддаг хамгийн том одоо 3 санаа байгаа. Нэгдүгээрт нь бол энэ газар нутгийн хамгаалтын одоо системд хамруулах асуудал дээр одоо манай төсөл хамрагдаж ажиллаж байгаа. Хоёрдугаарт нь бол доройтсон газрыг бол хамгаалах, нөхөн сэргээх ажлаар одоо энэ төслийн гол зорилт нь бол холбогдож ажиллаж байгаа. Тэгэхээр даруй суманд бол бид бэлчээрийн менежментийг сайжруулах зорилгоор дэлгэр баг мөнгөн аяга багт 2 том одоо булаг шамдны ихийг хамгаалах ажлыг зохион байгуулсан. Яагаад энэ булаг шамдны ихийг хамгаалах ажлыг зохион байгуулж байгаа? Даруй сум маань өөрөө энэ дэлгэр багийн нутаг дэвсгэр маань мөнгөн аяга багийн нутаг дэвсгэр маань аймаг дундын отрын бүс нутаг болж байгаа. За энэ отрын бүс нутаг буюу тухайн одоо 2 одоо дэлгэр багийн тэр Баянголын баг гэхэд тэн дээр намар хаврын улиралд нийтдээ 70 гаруй өрхийн 120 гаруй мянган толгой мал бол тэр булгаас ундаалж айл өрхүүд нь бас энэ булгаасаа ундаалдаг ийм газар байгаа. Тэгэхээр энэ булгын ихийг одоо хамгаалах, ундрагын сайжруулах, за малчтын одоо иргэдийн одоо ундны усыг одоо нэг хэрэгцээг нэмэгдүүлэх энэ том зорилт хүрээнд одоо энэ ажлыг зохион байгуулсан. За энэ ажил нь бол өөрөө одоо багийн иргэдийн нийтийн хурал, сумын одоо хан иргэдийн хурлаар хилцэгдэж хамгаалах ёстой газрын жагсаалтанд батлагдаж авсны дагуу бол бид энэ ажлыг зохион байгуулж хийсэн. Хоёр дахь том ажил бол даруй сумын одоо урд гол гэдэг газар. Урд нь одоо хуучин одоо социализмээс гадар тариалан эрхэлж байгаад тэгээд одоо тариалан эрхлэхээ байцсан байгалийн одоо болон одоо хүний нөлөөнд өртөж эвдэрсэн газар цөлжсөн бүр одоо хөрсөн одоо шаваржаад ургамлын ногоон бүрхүүлгүй болсон ийм газарт одоо 2 га газрыг бид нар сонгож авч тэнд одоо ургамлын ногоон бүрхүүлийг бий болгох, хөрсийн эвдэрлээс хамгаалах, ойжуулах энэ ажлуудыг одоо сумынх нь одоо сонгож өгсөн багтаа хамтарч хэрэгжүүлснээр 2 га газарт нийтдээ хашаа хамгаалт хийсэн, нийтдээ 500-аад мод бут суугийг тарьж ургуулсан. Олон наст ургамал бол нэг наст ургамлыг одоо таримжуулж одоо ногоон бүрхүүлийг бий болгосон. За энэ ажил нь бол одоо эх хичээл бас мөн дахиад давтагдаад хийгдээд явах юм учиртай. За 3 дахь том асуудал бол бүх манайхан бүгдээрээ мэдж байгаа даруй сумын мөрөн баг буюу одоо хөшөөтийн тэн тариалан тарьдаг басан 500 га усалтын систем байсан. 400 гагийн энэ усалтын систем бол нөгөө хөвчлөлттэй холбоотой хүний нөлөөллөөс болоод сүйдэж устсан. За мөн байгалийн одоо энэ цаг үеийн өөрчлөлттэй холбоотой газар нь одоо эвдэрсэн, хөрсний эвдрэлд орсон ургамлын төрөл зүйлүүд нь устж өгүүлж байгаа. Энэ газар дээр хөшөөтийн
энэ одоо МОЭК компани байгууллагын менежментийн төлөвлөгөөнд нь тусгагчсан ажлын хүрээнд 200 газрыг хашиж хамгаалж тэнд газар тариалан эрхлэх ажлыг сэргээж замун хадгалан тэжээл бэлтгэх энэ ажлыг одоо өнгөрсөн жил хийлээ. За энд бол хөшөөт МОЭК компани бол дангаараа бараг 70 гаруй сая төгрөгийг бол зарцуулсан. За хашаалж хамгаалах ажлыг нь бол ард эргээд сум орон нутаг төслийн зүгээс хамтар зохион байгуулсан. Ирэх онд бол бид бас энэ 200 га газрыг дахин 200 гагаар сонгож 400 га газрыг хамгаалах цаашдаа МОЭК компани байгууллагын менежментийн төлөвлөгөөнд тусгасан үйл ажлын явцад тариалан эрхчлэгчдийг бас техник одоо технологийн дэмжлэг үзүүлэх. За тэрний дээрээс одоо тариалан эрхэлж байгаа улсуудад одоо үр тарианы өтрөм цэвэрлэгээний одоо машин гэх мэт олон зүйлүүдийг авч энэ эднэрийн одоо ажлыг дэмжих ийм зорилтыг тавьж ажиллаж байгаа. За Ховд аймагт нэлээд олон төслүүд хэрэгждэг. Тэгээд танаа төсөл одоо энэ олон хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдээс юугаараа онцлог ялгаатай вэ? За ер нь бол Монгол орн энэ төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгаас зах зээлийн эдийн засаг шилжсэн сүүлийн 20 хэдэн жилийн хугацаанд бол Монгол оронд орж ирж байгаа төсөл хөтөлбөрийн дийлэнх нь бол энэ байгаль орчны салбарт, байгаль хамгаалах салбарт бол хэрэгжиж байгаа гэхэд гэдэг бол манай иргэд санал нэгтэй байгаа гэж бодож байна. За бидний одоо төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх бусад олон төсөл хөтөлбөрөөс ялгагдах зүйлүүд бол бид яг бодиттой олон ажлуудыг хийсэн. Би сая хэллээ. Ховд аймгийн ногоон хөгжлийн хөтөлбөр гэдэг бол маш том бодлогын том бичиг баримтыг нь бид одоо боловсруулсаж ингэж гаргаж өгсөн. Хоёр дахь том асуудал бол өнөөдрийг хүртэл ямар ч төсөл хөтөлбөрийн газар Ховд аймгийн экосистемийн үнэлгээний асуудлыг хийгээгүй байсан. Тэгэхээр энэ үнэлгээг нь одоо экологийн бүс нутгийн үнэлгээг бол одоо манай төсөл бодиттойгоор хийж энд бас нэлээч одоо хэмжээний цаг хугацаа судалгаа тэгээд дээрээс их хэмжээний бас мөнгө санхүү бол зарцуулсан тодорхой. Ингээд Ховд аймаг гэдэг баруун 5 аймаг одоо экологийн бүс нутгийн үнэлгээтэй болсон. Өөрөөр хэлбэл хаашаа нэг 6 км газар дотор өндөр уулын бүсэд тал хээрийн бүсэд тийм ямар одоо хэмжээний одоо газар нутагтаар ямар байгалийн төрөл зүйл ховорсон ан амьтад ямар зүйл явж хөрс шорооны бүц цагуурын одоо нөхцөл байдал нь ямар байдаг энэ ямар хэмжээний одоо ач холбогдол эдийн засгийн одоо үнэлэгдэхүүнтэй байдаг гэдэг талаас нь бол гаргаж өгсөн. Хоёрдугаарт нь өнөөдөр энэ уул уурхай хөгжиж байгаа яг энэ тэр дундаа баруун аймаг руу одоо уул уурхай орж ирэх гэж байгаа энэ үед энэ экологийн бүс нутгийн үнэлгээ гаргаж улс болон орон нутгийн тусгай хамгаалтанд авах газруудыг онцолж одоо гаргаж өгч тэрний дагуу нь одоо жилийн дотор хэд үнэндээ 530 гаруй мянган га газрыг бол одоо орон нутгийн хамгаалтанд авлаа. Сум орон нутаг, аймаг орон нутагтайгаа хамтарч яг ийм ажлыг бол одоо ямар ч альж төслийн газрууд Ховд аймагт хийгээгүй. Бодиттой одоо хийцэн орон нутгийн хамгаалт. Энэ орон нутгийн хамгаалтанд авна гэдэг маань өөрөө тэр газар нутаг болон тэн дээр байгаа экосистемийг бүхэлд нь хамгаална гэсэн. Ан амтныг хамгаална, хөрс шороог нь хамгаална, ургамлын төрөл зүйлийг хамгаална. Орон нутаг өөрөө газар нутгаа 30 жилийн хугацаанд орон нутгийн хамгаалтанд авсан баг. Тэр газар нутаг руу ямар нэгэн лиценз олгох, ухуулах, дөнгүүлэх, хайгуулах, хийлгэх, ашиглуулах асуудлууд уул уурхай юм бусад одоо холбогдох яам бол одоо шийдвэр гаргах ямар ч ирэхгүй болчихж байгаа. Энэ бол асар том ач холбогдолтой. Энэ ажлыг бол дараа жилүүд үргэлжлүүлээд бид нийт нутаг дэвсгэрийн 50-аас доошгүй хувийг нь бол энэ хамгаалтанд оруулах нь одоо ойрын том зорилт болоод байгаа. Нин ялангуяа энэ уул уурхай хөгжиж байгаа энэ цаг үед бол том ач холбогдол. Энэ бүх зүйлүүдийг хийснээрээ за тэр жижиг инновац технологи төслүүд бол ямар ч төслийн хийдэг зүйлүүд бодлогын асар том одоо зүйлүүдийг маш богино хугацаанд хийснээр манай төсөл бусад төслөөс ялгарна гэж үзэж байгаа. Төсөл 2018 онд ингээд дуусна. Ер нь одоо төслийг хийх ажлууд бол 2018 оноор дуусгарлуулж байгаа. 2019 оны хагас жил хүртэл тайлангаа гаргах, мониторинг үнэлгээ авах ийм ажлуудыг хийн. Тэгэхээр төслийн одоо хэрэгжих хугацаа бол үндсэндээ бол Ховд аймагт бол 2019 онд дуусгарлуулж байгаа.